бүтээгдэхүүн. Гэрэг. Сахим ертөнц нэр төрийн батлага. Маркт нь харилцааны өдөр тутмын багаж хэрэгсэл болж үргэж шинчлэгдэн хөгжих дэвшилт технологид суурилсан сахим гуудсын цогц шийдэл. Эрхт. Орон зай. Цаг хугацааны хязгаарлалтгүйгээр нягтлан бодох бүртгэлийн хөтлөх, тайлан шинжилгээг хийх чадамжтай үргэж шинжлэгдэн хөгжих дэвшилт технологи суурилсан эрхт онлайн санхүүгийн програм. Мазалай. Байгуулгын соёл, ажлын орчин, хүний нөөцийн бодлогыг олон нийтэд танилцуулж, ажил олгогч, ажил хайгчийн үүр болох Мазалай ажлын байрны програм. Хандлаг. Байгуулгын дотоод мэдээллийг шуурхай удирдан мэдээллийн алдагдлыг болгож, ажлын бүтээмжийг нэмэгдүүлэх, үйл ажиллагааг зохион байгуулж хянах, үр дүн хэлэлцэх хандлаг цахим хурлтай дэвшил технологийн шийдлийг хөгжүүлж, зах зээлд нийлүүлж байна. Хамтын оролцоон тулгуурсан медиа нь медиа хөгжлийн хандлага болон хөгжиж байна. Сексгерма. Залуу өвсгүүчүүдэд өөртөө итгэлтэйгээр хувцалж, биеэн зүв авч явах, чөлөө цагаа үрвдээлтэй ашиглах, мөн мөрөөдлөө биелүүлэхэд туслах эмэгтэйчүүдийн сахим нэгдэл. Бал. Спортын үнэн хөгжөөн дэмжигчдэд сүүлийн үеийн мэдээ мэдээллийг шуурхай хүргэж, спортын мэдээллийг олгож нийгэмдээ ашиг тустай үйл ажиллагаа явуулах зорилготой спорт сонирхчдийн нэгдэл. I Love Marketing Монгол хөтөлбөр. Монголын маркетеруудын туршлагаас хуваалцах, бусдаас суралцах, бизнесийн болон хамтын ажиллагааны өргөн боломжуудыг нээх, хэрэгцээт мэдээлэл нөөцөөр хангах Монголын маркетингийн хөгжилд хувь нэмрээ оруулах зорилготой нэгдэл. Юбио. Их хотын залууст орчин үеийн бүжгийн урлагийг таниулж, ойлгуулах чиглэлээр тогтмол үйл ажиллагааг явуулж, олон улсад өрсөлт хэмжээний мэрэгчлэн бэлдэх тэднийг дэмжих зорилго өгөхий залуусын нэгдэл. Муби ТВ. Монголын кино урлагийн мэдээ мэдээлэл шүүмж, үнэлгээний нэгдсэн солимсон. Чичинкин. Төрөл бүрийн амтат зог, хоолны жор, зөвлөгөө, видео хичээлүүдийг багтаасан хоол хийх дуртай хүн бүхэн зориулсан сахим нэгдэл. Яруу сэтгэгч, говь хүний хөгжлийн судлаач, сургагч багш, бүтээлч хүмүүсийн нэгдэл. Гоё. Хэрэглэгчид хэрэгцээтэй, мэдвүштэй, гоё бүхнийг нэг дороос түгээн нийлэх зорилготой сахим нэгдлүүдийг тус тус дэмжин хөгжүүлж байна. Хамтран зохион байгуулдаг арга хэмжээ. TEDx Улаанбаатар арга хэмжээ. Тухайн бүс нутгийн шин сайхан санаануудыг түгээн дэлгэрүүлэх зорилготой бүсчилсэн хөтөлбөр юм. Монголын эдийн засгийн чуулган, Монголын эдийн засгийн форум нь бизнес, улс төр, эрдэмтэн мэрэгд болон иргэний нийгмийн төлөөллийн дунд хэлэлцүүлэг өргнүүлж, Монгол улсын хөгжлийг хурдсах асуудлаар нийтлэг ойлголцыг бий болгох эрхэм зорилготой төрийн бус байгууллага юм. Нэр төрөө эрхэмлэх даян дэлхийн хөдөлгөөн. Бусдын зөв үлгэр дуурайллаас жишээ аван суралцж, хамгийн шалгарсан зөв зөкстэй үйл ажиллагаа болон нэр төрөө эрхэмлэх үзэлдээр тулгуурласан удирдан манлайллын алдааг нь харж, шүүмжлэгээсээ илүүтэйгээр урамшуулан дэмжихийг чухалчилдаг. Google компани хөгжүүлсэн технологиуд болох Android-оос эхлээд App Engine платформ хөтлөх програм хангамжуудыг ашигладаг
сонирхдаг хүмүүс өөрсдийн мэдлэг чадвараа илтгэл болон демогоор танилцуулдаг арга хэмжээ юм аа. Random hack of guns. Амьдрал дээр ажиглагдах шин технологи хөгжүүлэх замаар дэлхийн сайн сайхны төлөө гэсэн нэгэн зорилгын дор сайн дурын програм хангамж хөгжүүлэгчдийн дунд зохион байгуулдаг арга хэмжээ юм аа. Social Media Club Улаанбаатар. Social Media хөгжилд өөрийн хувь нэмрээ оруулж, өөрийгөө болон бусдыг ахиулан хөгжүүлэгчдийн дэвшилтэд медиа боловсролыг хөгжүүлэх, сайн туршлагыг хуваалцах, медиа шүүдийг холбож хамтын ажиллагааг өргөнүүлэх зорилготой олон улсын клуб юм. Startup Weekend. 54 цагийн дотор өөр төвийн бизнес санаан дээр тулгуурлан, баг бүрдүүлж, бодит орчинд ямар ч эрсдэлгүй бизнес эхлүүлэн, түүгээрээ дамжуулан хөрөнгө оруулалт авах боломжтой сургалтад үйл ажиллагаа юм. Түншлэл. Бид Монголын нэр хүндтэй корпорацууд болох Тэнгэр санхүүгийн нэгдэл MH Group, Бишрэл Group, Just Group, Sansar Media Group, Gachurt Group, Sod Mongol Group, MCS Group, Newcom Group, Altai Holding, Goiv Krafras, Tabanbogd Group, TSE Krafras, Hudaldaa Hukhliin Bank, Bloomberg Mongolia, Wagner Az, зэрэг компаниудтай итгэлтэй түншлэлийг бий болгон ажиллаж байна. Бидний тэмүүлэл. Бид олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн компаниудтай өрсөлдөхөйс хэмжээнд маркетингийн зөвлөгөө, төлөвлөлт, шинэ концептуудыг хөгжүүлэх үйлчлэгээ үзүүлж, мэдээллийн технологийн мэдлэгт суурилсан бизнесийг хөгжүүлж, интернет дэвшилт технологийн боломжийг үндэсний хөгжил зориулах хүслээр жигүүрлэн хамтдаа тэмүүлсээр байна.